хөтөлбөр зочны ярилцлагын цагаараа үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр өнөөдрийн манай зочноор хүнсүүдтэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Улаан сайд өргөдөө оролцож байна. Орой мэдрэгтэй сайхан уурсж байна уу? Сайхан уурсж байна уу? За тэгэхээр монголчууд за тэр дундаа яг энэ одоо нүүдлийн соёл иргэншилтэй бэлчээрийн мал аж ахуйтай одоо малчтын хувьд бол хаврын үйлрэл гэдэг бол хамгийн одоо тисийн одоо хүлээж яддаг үйлрэл байдаг аа. Тэгээд сайхан уурж байна уу? Тэгэхээр энэ хаврын хувьд одоо манай малчд маань ямар амжилттайгаар одоо эхэлж байна. Энэ талаар эхлээ ярилцлага эхлэх гэж байна. Мэдээж хаврын аварт хаврын тэргуун сарын юм нь одоо малчд маань бол мал төлөө өсгөсний одоо төр засгаас нь улсын авраг малчтай шагнуулдаг тийм ээ. Тэгэхээр энэ жилийн хувьд хичнээн улсын авраг малч нь төрөв энэ талаас ярилцлага эхлэе гэж бодчих тийм. Хаврын сар гэдэг нь манай хөдөө аж ахуй салбарын ихний хувьд ялангуяа малчд хөдөөгийн хөдөлмөчдийн хувьд одоо хүсэн хүлээсэн ийм сар байдаг аа. Хамгийн наазах нь одоо хахир хөтөн өвөл хальж хаврын одоо дэлгэр цаг ирж байгаа. Одоо ихний өдрөө өнөөдөр. Хавар цаг гэдэг бол монголчуудын тэр тусмаа малчин хөдөөгийн хөдөлмөчдийн хувьд бол хариуцлагын ийм одоо үйлрэл байдаг аа. Хаврын үйлрэл бүхий л одоо амьтай өхөн сэргэж ажил бүтээл өргөнж хилдэг ийм үеэ. Малчин түмэн маань төл малаа хүлээж авна. Тариаланчт маань одоо тариагаа тарих бэлтгэлээ хангана. Бүхэлдээ улс орны эдийн засгийн амьдрал бол хаврын сартай хамт эхэлж намрын сартай хамт өргөж өртдөг ийм одоо онцлогтой. Тэр тусмаа энэ жилийн хувьд хаврын сар маань онцлогтой гарч байгаа гэж бодож байгаа. Ягаад гэвэл хувьтай хүний үзнэ гэдэг одоо хулган жил эхэлж байна. Энэ жилийн хулган жил бас онцлогтой. Зурхаачдын одоо зурж төлөвлөсөн байдлаас харахад бол энэ жил төгс хэмээх төмөр хулган жил юм билээ. Тэгээ хотл төгс төмөр хулган жил бол 60 жилд нэг л удаа давтагддаг. Ийм бас онцлогтой юм байна гэж харна тийм ээ. Энэ жилийн өнгө төрхийг одоо төсөөлж зурсан байдлаас харах юм бол одоо ард иргэд амглан тайван болох. Төр засгийн хууль цаазын хэрэгжил сайжирч олон төмний эсвэл санаа ус одоо тайвширах ийм сайхан одоо үр дагавартай гэж зурсан байна. Тий. За тэгэхээр энэ одоо хаврын одоо тэргуун сарын одоо гарч байгаатай холбогдуулаад нийт одоо малчид маань өмнөх оныхоо ажлыг одоо нэл дүгнж шинэ оныхоо бодлого зарилтыг бодот хэлүүлж байгаа нь ойлгомжтой. Одоо үлрэн одсон гахай жил бол монголчууд бидний хувьд өгөөж харамгүй хайрлаа гэж одоо бид бодож байна. Өвөл сайхан үнтэй боллоо. Монгол улсын одоо үндэсний баялаг болсон мал сөрөг маань хөдөөгийн хөдөлмөршд малчдын нөр их хөдөлмөрийн үр дүнд одоо 5 төрөл дээр өсч харивчлаа. 70.9 сая малтай болсон бид нар. Тариаланчдын мал нөр их хөдөлмөрийн үр дүнд бид нар өөрийнхөө хэрэгцээг ханхуй хэмжээний улаан бодаа төмс хүмсний ногоо хурааж авлаа. Ард иргэдийн маань ажил бүтээл ариун хүн амын маань хүнс одоо бас одоо хөрөлцөөтэй хэмжээнд бэлтгэгдлээ гэж. За энэ бүх амжилтаа баттгаад одоо хулгын жилдээ илүү одоо амжилт гаргахын төлөө бүгдээрээ дотоороо нёгийг бодож төлөвлөж суугаа нь бол огт эргэлзээгүй. Энэ жилийн хувьд өвөл сайхан болсон мал одоо царигтай сайхан онд орсон. Одоо удахгүй тэлийн дүү сангиныч мал сөрөг маань өсөж яривчнаа. Мал сөрөг жилвтэй сайхан одоо төллөх ийм ихний хандлагууд байна. За ингээд одоо өнгөрсөн жилийнхээ ажлын одоо амжилтаар Монгол улсад маань 150 одоо авраг малчин төрлөө. 13 хошоо авраг малчин төрж байна. Мөн олон 10 одоо тариаланч хамт олон тэргүүний тариаланч ногоочд. За тэргүүний фермер. Улсын авраг сайлчин төрлөө. Энэ жил анх удаага Монгол улсад улсын авраг цаатан одоо шинээр төрлөө. Тэгэхээр Монгол улс маань бас одоо олон салбар өхий эдийн засгийн хөдөө аж ахуй одоо салбар маань бас одоо салбар бүртээ амжилт бүтээлнэ арвижж байна. Тэгэхээр энэ одоо аваргуудынхаа шагналыг одоо олгох шийдвэрийг засгийн газар гаргасан багаа. Ингээд одоо шагналыг гардуулах ажил бол өнөөгийн бие болсон нөхцөл байдлаа холбогдуулаад цаг хугацааны хувьд бас одоо онцлогтой байна. Бид нэр шагналыг цагаан сарын өмнө одоо бүх аймгийн одоо удирдлагуудад хүлээлгэн өгсөн байгаа. Харин энийг одоо яг гардуулах ажлаа бол бид нэ 20 цэрийн одоо дэглэм цуцлагдсны дараа
дэлгэр одоо цаг ирсний дараа 50 амглан ингээд аймаг сум улсын аваргуудын шагналыг нийгмисэн малчдаа одоо гардуулж одоо тэдэндээ бас одоо амжилт бүтээлийн одоо бахархан дурсах болно гэдгийг бас хэлмээр байна. Тийм. 2019 он буюу гахаа жилийн хувьд бас Монгол мал бол бас хэрүүл юм одоо бэлчээс үүдтэй амар тайван байлаа шүү дээ. Тэгэхээр энэ талаар бас би бас онцолж асуумаар байна л да тийм ээ. Тийм. Тэгэхээр манай малчд хөдөөгийн хөдөлмөрчд тарайланчд бол Монгол улсын одоо үндэсний баялагыг гардан бүтээж байгаа хүмүүс шүү дээ. Тэр тусмаа Монгол улсын үндсэн хуульд мал сөрөг бол үндэсний баялаг мөн бөгөөд төрийн хамгаалтанд байх ийм одоо хуультай. Тэгэхээр зэрэг төр хөдөлмөрчин малчд одоо хамтарч ажилласны үр дүнд 2019 онд бол бас чамгүй амжилтыг оллоо. Тооны хувьд гэхэд одоо 70.9 сая боллоо. Нөгөө талдаа Монгол улсын мал чанаржиж, эрүүлжиж байж үндэсний баялаг маань жинхэнэ утгаараа одоо арвжиж ард иргэдэд өгөөж өгнө. Тэгэхээр одоо энэ манай салбарт бол одоо хоёр хууль гарч, хоёр хуулийн хэрэгжилтийг л одоо маш тодорхой зохион байгуулж хөөцөлдөж ажилласны үр дүнд 2019 он бол одоо малын гоц салдуурт өвчнгүү 50 жил боллоо. За түүний өмнөх жилдүүд бид нар бол одоо ямар байсныг бүдээрээ мэдчихэж байгаа. Тийм. Тийм учраас бол энэ маань бол одоо хуулийнхаа хэрэгжилтийг тодорхой зохион байгуулж малынхан одоо үзлэг ангиллыг тодорхой хугацаанд нь одоо хийж тарилга туулгыг гараа бүх хугацаанд нь хийсэн угаалаг арчилгаагаа сайжруулсны үр дүнд 2019 он бол малын гац салбар төвчингүү эрүүл 50 одоо юм жил болж өнгөрлөө. Цаашдаа бид нэр мал сүргийнхээ чанарыг сайжруулахад онцгой анхаарнаа. 2019 онд улсын одоо мал эмнэлгийнхний улсын анх дугаар их хурлыг зохион байгууллаа. Мал зүйчдийн улсын зөвлөгөөн зохион байгууллаа. Энэ одоо их хурл зөвлөгөөнүүдээр бид нэр Монголынхон одоо үндэсний баялаг болсон мал сүргийг эрүүл байлгах, чанартай байлгах. Тэгээд нэгжээс авах үр өгөөжийг нэмэгдүүлэх асуудлуудыг тал талаас нь хуцтай одоо хилэлцэж хамтран ажиллах арга хэлбэрээ тогтсон байгаа. Энэ жил одоо ажиллаа бол бид нэр ирчимжүүлж одоо малынхан үр өгөөжийг нэмэгдүүлэх энэ ажилдаа бол одоо оны эхнээс одоо хаврын одоо тэргуун сарын шиний нэгнээс одоо ингээд шамдан орноо гэж ингэж одоо төлөвлөж байгаа маа. 2019 он маань бидний хувьд бол бас их хариуцлагатай жил болноо. Өөрөөр хэлбэл одоо ингээд төлмөлөө одоо гар цохирлгүй хүлээж авах хэрэгтэй. Түүнийг өсгөж боожулж арвжуулах учиртай. За дээрэс нь одоо хаврынхаа тарэлтийг бид нэр одоо чанартай сайн хийх учиртай. Сайн чанартай үрээр. За сайн боловсруулсан хөрсөнд технологийн одоо агро технологийн шаардлагыг чанд мөрдөж тарэлж ариун ургац заах одоо ийм зарлагтай байна. Энэ жил одоо Монгол улсын засгийн газар Атар 4 газар тарэлэнгийн тогтвортой хөгжил одоо 4-р аяныг зарлан хэрэгжүүлж эхэлсэн. Энэ аяныхаа одоо үйл хэргийг эхний жилээс нь одоо амжилттай байхад бид нэр онцгой анхаарч байна. Ингээд хаврын сар гарна гэдэг бол хөдөөгийн хөдөлмөрчд, малчд, тарэлэнчд бидний хувьд бол их ажлын шинэ үйлрэл эхэлж байгаа ийм онцлогтой үе юм аа. Онцгой тохиолдол гараад сар шинийн баярыг одоо төр зэсгээс тэмдэглэхгүй байх тийм ээ, хөл хорой тогтоох юм болж байна. Мэдээж эрүүлээ бол бид нар олон баярыг олон цагаан сарыг үзэх байхаа. Тэгээд яг өнөөдөр сар шинийн өдөр бас энэ мал аж ахуйн салбарыг, энэ газар тариалан, энэ бүх одоо Монголын баялаг бас энэ салбарыг одоо бодлогын хувьд толгойлж байгаа үнийг танаас бас үгийн одоо нийт ард иргэдэд малчин төмөд хүргье гэж ингэж бодсон. Тэгээд бидний урилгыг хүлээж авч бидэнтэй ярилцсан танд их баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр одоо хувьтай хүний үздэг хулган жир гарсаа. За энэ одоо гарч байгаа хотол төгсгөх хулган жилдээ манай нийт ард иргэд, хөдөөгийн хөдөлмөрчд, малчид маань бүгдээрээ эрүүл инх байж ажил хөдөлмөр нь одоо өрнөж, амжилт бүтээл нь аривжиж энэ хулган жилийнхээ үр шимийг бүгдээрээ одоо хүртээсэй гэсэн одоо ийм эрүүлэг төвшүүлий. Ингээд одоо нийт хүмүүстэй ажлын өндөр амжилт хүсье. Хаврын сар бол их ажлын эхлэл одоо болж ирдэг. Ийм учраас одоо төл малаа бүрэн бүтэн хүлээн авч чанартай өсгөж боожуулъя. Тариа ногоогоо, хүнснийхээ ногоог хугацаанд нь чанартай сайн тариалъя. Ард иргэдийнхээ одоо хүнсний хангамжийг одоо нэмэгдүүлэх асуудал бүгдээрээ хамтран хичээн зүтгэе гэж уриалж байна. За цаг хөтөлбөрийн зочны ярилцлагын цагийг таахан төрглөө. Манай өнөөдрийн зочноор хүмүүстэй ажиллах хөнгөн үйлдвэрийн сайт Булан өргөдөө оролцлоо.